Ах, баярла. За улсын хурлын нэр бүхий гишүүдийн өргөн барьсан энэ хуулийн зүйлийг бол дэмжиж байна. За надад нэг хоёр зүйлийн асуулт байна. За нэг нь бол засгийн газраас баримтлж байгаа ерөнхий чиг шугам бол нэг удаагийн мөнгөн тусламж урамшуул гэхээсээ илүү цалингийн нэмэгдүүлэх ийм боломжийг бий болгох. Цаашлах юм бол өнөөдөр баримтлж байгаа цалингийн зэрэглэл 100 гаруй одоо шатлал зэрэглэлтэй байгаа. Энийг бусд улсруудын жишгээр Сингапурын тухайлах юм бол Сингапур улсын жишгээр нэг 60 орчим дээр авцрах ийм шинчил хийхээр яригдчихэж байгаа. Тэгэхээр зэрэг энэ засгийн газрын баримтлж байгаа бодлого чиглэлтэй хэр уйлдж байгаа вэ гэс нэг ийм асуулт байна. А ер нь та бүхнийхээ санаачилж байгаа энэ хуулийн зүйлийг бол дэмжиж байгаа. Бодит байдал дээр бол одоо цалин нийгмийн баталгааны хангалтгүй байгаагаас тухайн орон тоон дээр ажиллах хүмүүсд асар их дутагдaltaй байна. Цалин амьдралд нь хөрөлцөхэргүй ийм нөхцөл байдалтай байна. Манай биеийн дамрын салбарт гэхэд бол их амаргүй нөхцөл байдалтай юм байл. Төвийн захиргааны төв байгууллага одоо биеийн дамрын энэ салбарын бодлогыг хэрэгжүүлж байгаа, сорон даяар хэрэгжүүлж байгаа биеийн дамрын спортын улсын хороонд тогрууллогч агентлаг гэхэд одоо 72 оны 72 хүний оронтой бүтцтэй ажиллахаар өнөөдөр нэг 50 орчим хүнтэй л байна. Зарим хилтс одоо нэг мэрэгжилтэнтэй ажиллаж явах шийдэтэй ажиллах хүмүүсүүд хүний нөөцийн асуудлаас их дутагдaltaй. Энийн цаа талд бол цалин нийгмийн хамгаалалт баталгаа талбаатай асуудал юм. Ер нь биеийн дамрын салбар гэдэг ингээд аваад үзэх юм бол энэ аймаг нийслэл дүүрэг за улсын биеийн дамрын хороонд ч ажиллаж байгаа энэ биеийн дамрын салбарын ажиллагчд бол одоо ерөнхий боловсролын сургууль руу биеийн дамрын багшаар шилжиж ажиллах сонирхолтой. Тэнд бол арай жаахан цалингийн нэмэгдэлтэй гэж үзээ тийш шилжээд ийдэг юм байна. А гэтэл бол ерөнхий боловсролын сургуулиудад ажиллаж байгаа багш нараас биеийн дамрын багш нар бол хамгийн доогуур одоо цалин хангамжтай байдаг. Ийм одоо зүйлүүд байх юм аа. Энэ асуудлуудыг яаж одоо арилгах вэ? Хуулийн төсөл санаачлагч манай Чинзэрэг гишүүн бол нийгмийн хамгааллын хөдөлмөр нийгмийн хамгааллын салбарын чиглэлд одоо сайд орлог сайд гол ажлыг л одоо насаараа хийсэн энэ талар бол мэрэгжилтэй одоо мэрэгсэн ийм хүн л дээ. Тэгэхээр зэрэг та бид бас санал ондоо солилцсон энэ төрийн байгууллагуудын салбарын ажилчдын салим нийгмийн хамгааллын энэ баталгаа ялгамжгүй байх нэгдсэн нэг тогтолцоо бодлоготой байх энэ тал дээр одоо ямар хуу чиглэлийг авч хэрэгжүүлэх вэ цаашдаа энийг засгийн газрын дэвшүүлж байгаа бодлоготой нь уйлдуулад нэг цогцоор нь авч үзэхгүй бол ингээ ойчин цойчин нэг салбарын хувьд орж ирэхтэй тухайн салбарын нийгмийн хамгааллын асуудал цалин тэгээ оронтой эсвэл нэг тусдын агентлаг байгуулах ийм асуудлууд орж ирэхээр зэрэг бол энэ ч учир дурдлалтай байна гэж үзээд байна л да. Тэгээ энэ талаар ямар хөө сонлонтой байх уу? Төрийн албаны зөвлөлийн хэн бол энэ дутуу байгаа орон тоон дээр ажиллах хүн байхгүй байгаа. Төрийн албаны шалгуур тавигдсан шалгуур нөхцөлийг хангаж чадахгүй байгаа ийм асуудал бэрхшээлүүд та бүхэн дээр одоо тооцоо судалгаагаар ямар байдгийм байгаа. Манай энэ тухайлбал салбар чиглэлээр нь манай биеийн дамрын салбар чиглэлээр та хийсэн тооцоо судалгаа юм байна уу? Манай хувьд бол нэлээд хүндрэлтэй юм хэвчлээ байдал. За хэн хариулах вэ? За хууль санаачлагч Сабмын Чин Зэрэг хариулъя. За Батэрдэн гишүүний асуултанд хариулъя. Ер нь засгийн газар өөрөө төрийн албан хаагчдынхаа хувьд бол ажил олгогч нь. Тийм учраас төрийн албан хаагчдын цалин хөлс нийгмийн хамгаалал, нийгмийн баталгаа ажиллаж амьдрах нөхцөл боломжийг нь сайжруулахтай холбоотой асуудал бол засгийн газрын өөрийнх нь одоо шийдэх ёстой асуудал бол байдаг. За үе үеийн засгийн газар л төрийн албан хаагчдыг одоо тогтмол сурчтай ажиллаулах, цалин хөлсийг нь нэмэгдүүлэх, нийгмийн хамгааллыг нь одоо сайжруулах талын одоо олон удаа арга хэмжээ авчиж ажиллаж ирсэн. За 23 оны төсөв дээр ч гэсэн бас төрийн албан хаагчдын
саялинг одоо бас нэмэгдүүлэх, ялангуяа төрийн захиргааны албан хаагчдын саялингийн одоо шатлалыг одоо цөөлөх, доод саялинг одоо нэмэгдүүлэх. За орон нутгад ажиллаж байгаа төрийн захиргааны албан хаагчдад орон нутгийн одоо 20% одоо нэмэгдэлд олох хэрэгтэйгээд асуудлууд орж ирсэн байгаа. Энийг бол бид бол бас дэмжиж байгаа. Ер нь төрийн албан хаагчдаа төр ижил тэгш одоо хандах ёстой гэсэн ийм одоо зарчмын байр суурь бид бол баримтаж ажилладаг. Тэр утгаараа бид өмнө нь одоо бас гişүүд санаачиж батлуулсан төрийн албан тухайн хуулинд өөрчлөлт оруулад төрийн үйлчилгээний албан хаагчид хэдийгээр төрийн үйлчилгээний албанд ажиллаж байгаа ч гэсэн төрийн албан хаагч гэсэн атлаа төрийн захиргааны албан хаагчид нь төрд ажилласны удаан жилийн нэмэгдэл аваад байдаг. Төрийн үйлчилгээний албан хаагчид нь төрд ажилласны удаан жилийн нэмэгдэл авдаггүй байсныг бид одоо бас төрийн албан тухайн хуулинд өөрчлөлт оруулахдаа бас одоо төрийн үйлчилгээний албан хаагчдыг төрдөө бас ажиллаж байгаа зүтгэж байгаагийн хувьд одоо адилхан үнэлж төрд одоо ажилласны удаан жилийн нэмэгдлээ олгодог болгосон гих мэтлэн ийм төрийнхөө албан хаагчдад ялгамжгүй тэгш одоо хандах ийм одоо бодлого бол баримтлж байгаа. За энэ удаагийн энэ төрийн сумын засагдрын давхин газарт ажиллаж байгаа төрийн захиргааны албан хаагчдад 5 жил тутам нэг удаа мөнгөн урамшуул олгодог энэ бодлого ч гэсэн төрийн одоо албан хаагчдаа төр ялгамжгүй тэгш одоо хандах зарчмын хүрээнд энэ хуулийн төслийг боловсруулж оруулж ирсэн гэж үзэж байгаа. Одоо суманд ажиллаж байгаа багш нар, эмч нар 3 жилд нэг удаа, багш нар бол 5 жилд нэг удаа, цагдаа онцоогийнхан 5 жилд нэг удаа мөн одоо бас мөнгөн урамшуул бол авдаг. Тэгсэн атлаа суманд ажиллаж байгаа сумын засагдрын давхин газар ажиллаж байгаа төрийн захиргааны албан хаагчид нь 5 жил тутам нэг удаа бусад одоо төрийн албан хаагчтайгаа адилах нэг удаагийн мөнгөн одоо урамшуул одоо авч одоо шатахгүй юм аа. Тийм учраас бол сумын засагдрын давхин газарт одоо ажиллаж байгаа төрийн захиргааны жигдэн албан хаагчтай бусад суманд одоо ажиллаж байгаа төрийн албан хаагчтай адилхан тэгш одоо хандах ялгамжгүй одоо хандах нь зүйтэй гэж үзэж тамгын газарт одоо ажиллаж байгаа төрийн захиргааны албан хаагчдад 5 жил тутам мөнгөн одоо урамшуул олгодог байх энэ одоо хууль эрх зүйн орчинг бол боловсруулж оруулж ирж байгаа гэдгийг бол хэлээ. Энэ бол засгийн газрын баримтлаж байгаа бодлого шийдвэр. Ялангуяа төрийн албан хаагчтайгаа ялгамжгүй тэгш одоо хандах ёстой гэх энэ одоо зарчимтай бүрэн одоо бас нийцэж байгаа гэдгийг бол хэлье. Би Бат Эрдэнэ гишүүнтэй бол санал бол нэг байдаг. Ер нь бол төрийнхөө албан хаагчтай ижил тэгш одоо ялгамжгүй хандах ёстой. Хоёрдугаар төрийн албан хаагчдын салин хөлс нийгмийн хамгаалал нийгмийн баталгаатай холбоотой асуудлыг нэг сонгоор харддаг байх. Зөвхөн төрийн албаны тухай хуулиар одоо зохицуулагддаг одоо байх ёстой гэсэн ийм одоо бас арчим одоо бас баримтлаж байгаа гэдэг хэлий. Бид ч гэсэн одоо энэ одоо зарчмынхаа дагуу төрийн албаны хуулийн шинжилсэн найруулгад одоо бас тусгаж төрийн албан хаагчдад одоо олгодог нэг удаагийн мөнгөн урамшуул бол салин хөлс тэтгэврт нь гаргахад нь олгодог нэг удаагийн тэтгэмж эдрийг бүгдэрийн ижил одоо ялгамжгүй одоо болгосон гэдгийг бас хэлхийг бол үзэж байна. За төрийн албаны зөвлөлөөс нэмэлт мэдээлэл өгнө. 93 дугаар микрофон. За ер нь суманд ажиллаж байгаа албан хаагчдын цалин хөлс нийгмийн баталгаатай холбоотой асуудал бол бага байгаа гэдгийг түрүү хэлсэн. За жишээлээ та бүхэнд саяын одоо өнгөрсөн хугацаанд авсан төрийн албаны ерөнхий шалгалтын мэдээнээс бас товч харуулъя. Тэгэхээр одоо суманд байгаа албан хаагчдад нөхөгдөх одоо нөөц бүрдсэн гэж ойлгож байгаа. Улаанбаатар хотын хэмжээнд 754 албан хаагч тэмцсэн байх жишээтэй. Ер нь улсын хэмжээнд бол 1541 албан хаагч одоо шалгалтанд тэмцсэн. Тэгэхээр энэ чинээгээр бас одоо аймагуудад, сумдуудад төрийн албаны сул оронтоонд одоо тусгай шалгалтаар өрсөлдөх нөхцөл болцоо нь бүрдэж байгаа. За цаашдаа бол одоо улирал болгон шалгалт авах учраас он гарангууд одоо эхний улирлын шалгалт мөн л одоо ойрхон ирсэн гэдэг. За энэ дээр төрийн албаны зөвлөөс бол энэ шалгалтын сорил даалгаврыг бас уян гатан болгох байгаль хамгаалагчид тохирсон арай зөвлөрүүлсэн сорил дэвстэй байх гэх мэтлэнгийн ийм бодлогууд бас явж байгаа. За баярлалаа. За одоо Нанцтын Наранбаатар гишүүн асуулт